Найз, зүгээр үү? Яагаад ямар орсон юм? Хаврын синдром энэ төр нь хөдлөөд байгаа юм уу? Зүгээр үү? Хаврын синдром ч байсан бол хамаагүй дээр ахгүй юу? Тэг яасан юм? Харшил хөдлөөд яг үхнээ. Харшилаа. Тий. Биш. Найз нь бүр харшлыг нам дардаг нэг юм байгаа шин. Чинээс уучих заяа. Инээс угаал харшил чинь зүгээр нам дарагдана. Юу юм? Зүгээр уучхаа. Энэ харшлыг чинь зүгээр ганц угаал нам дарна. Чи гадуур хаанаас ч яагаад болохгүй нэг. Уучих юм уу? Уучхаа, наа чи харшлыг чинь дараа. Энэ юу вэ? Манай ээж өлөн шийсэн. Яа! Ямар заваа юм бэ? Чи ямар хүн чамааг удаж явж байгаа чинь. Сони. Ингээл харшилчин дарагдсан штэ. За, юу болж байна, найз? Оо, харин энийг дуусгах гал үзээл юм да. Найз нь туслах уу? Өө, найз нь өөрөө хийж чадах байхаа. Зүгээрээ хоёлаа хамтдаа байвал илүү хурдан штэ. Эдний чинь сайхан ялгаад категори туугаачвал амар байдаг хгүй. За, би түр эндээс гяс нэг юм хараад за. Зя. Англиар тариуцсан ажил яаж юм, дуусч байна уу? Өө, энэ харин англиар ажиллаа хийж чаддаггүй гэдэг. Анхнаасаа яах чинь ингээд ажил хийж чаддаггүй хүн авцсан. Би ингээд туслаа л юм нэгээ суучихна. Би чамд өөрөө хийж чадна гэж хэлээ үсттэй. Зүгээрээ. Зя. Юу хай? Нэг латте латте уучдаг юм уу? Найз чи хэлчихгүй. Би бас адилхан юм чи. Үгүй, чи очиж хэлж. Би яг нэг юм юм хэлэхдээ жоохон таарав. Чи мэдэн шүү дээ. За. Тана. Тэр хөтлийн ширээний залуу амар хөөрхөн залуу байна. Тэр үү? Тийм. Хөөе. Манай чамаг ямар хөөрхөн гинэ. Царайл гэж. Аа, чи ямар ичиж үхмээр юм бэ, таймаа. Чич үхмээр юм бэ? What the